Сэтгэлээр унадаггүй ертөнцийн эзэнтэй цаг үргэлж ярих нь хэр зэрэг чухал болохыг дагалдагчид ойлгохын тулд Есүс сургаалт түлгэрийг хэлсэн нь. Нэг шүүгч ертөнцийн эзэн ихч хүмүүс ихч үл тоомсролдог байжээ. Тэр хотын нэгэн бэлэвсэн авгаа түүнтэй байн байн уулзаж, миний заргыг тасалж өгнө үү гэж гуйж говшдөг байв. Олон хүн хүүхдүүдээ Есүсээр адислуулж ертөнцийн эзнээс сайн сайхныг гуйлгах санаатай дагуулан авчирдаг байлаа. Дагалдагчид нь тэднийг зэмлэхэд Есүс харин хүүхдүүдийг дуудаад, хүүхдүүдийг надад чөлөөтэй авчир. Ертөнцийн эзний ер бусын улс ийм цайлган хүмүүсийн учраас тэднийг ирэхийг хизээч бүү хоригд. Сонсогтун, ертөнцийн эзний ер бусын улсыг хүүхэд шиг шууд хүлээн зөвшөөрөөгүй хүн тэр гайхамшигт улсад орж чадахгүй гэв. Таны дагалдагч болохын тулд бид харин бүхнийг орхисон гэж Петр хэлв. Сонсогтун, ертөнцийн эзний ер бусын улсын төлөө гэр орон, эхнэр, хүүхэд, ах дүү, эцэг эхээ тэвчин салж чадсан хүн урдынхаас олон дахин илүү юм надаас авч хожим ер бусын мөнхийн амийг олно гэж Есүс хэлжээ. Thank you.
сохор гүйлэгчин ирэхэд чамд юу хэрэгтэй вэ гэж Есүс асуулаа. Их эзэн минь ээ, би хараатай болгсон гэж тэр хариулжээ. Чи итгэлтэй учир одоохон эдгэрнэ. Хараатай бол гэж Есүс хэлмэгцээ. Хараа орсон тэр хүн ертөнцийн эзнийг хүндэтгэн магтаж Есүсийг дагаж явв. Энэ явдлыг үзсэн хүмүүс хөөрч багтан ертөнцийн эзэн манд тугаа гэцхэв.